Hey guys, за өнөөдөр зав гарсан. Fuck yes. За шууд зүгээр илүү том ярилцлага шууд тоглолт руу оръё. Эдлээ сүулт цутж байгаа нэг юм эргүүлээд болсон баха. Өнөөдөр ч таануу бүрхэг өдөр байна. Use the ladder to access the lower junction. Аа тий хэдлээ одоо оо байж гараа яас гэнэ. Use the ladder to access. Оо хэлээш нэг сүулт хоёр юм эргүүлсэн нөгөө нэг усаа татсан шүү дээ тий. Чи бид цааш явах үлээ. Айш ивш. Аа, юм сото баг болцоогоос. Хе, мцима. Бид лсэн нэг хоёр юм эргүүлээд бусын татсан юм чи. Одоо яг доор хүн отчих магадлан амар өндөр л дөө. Би тэгэхэр ч очих нь бол нөхөд бэлэн байна. Please. Ой, тийч жаарай. Оо. Оо. Э, цаарс юм бэ? Хм, чухам өгцөн биш үү? Зөв шүү. Ийшээ битүү юм байна. Оо, шээ чимэг байгаа чи. Чимэг байл та чи. Оо! Оо! Йо. Stop, man. For fuck. Сат дэж гарсны хэрэг байгаа юм уу? What? Угаа, бус дэж гарахгүй. Бидээсээ доош оч цаа бус дэж гарсны хэрэг байгаа юм. Тэр ой. Цаад. Ийшээ яхих нэг зам байсан тий. Тийш явж үзье. Би сая зүүн ирэхсэн шүү дээ. Ааха. Бидээсээ энд ирсэн. Тэгэхээр ийшээ аа уу ийшээ хаана. Энгээр бууж ирсэн. Юу вэ? А тийш чи бас битүү юм шүү дээ. Иши битүү, иши битүү. А тэгэлөө дэжлэх юм байл та. За яв. Заварс итер одоо баас шийсэл бах та. Муусны ол штт. Заварс. За. Уй! Hello. Алло? Би яаж нүрд зөвхөлн бэ мэдэрнэ. Find a way за одоо зүхтэх хэрэгтэй юм гэлээ. Oh my god, хүн өгчин энэ ч. Oh my god, I don't want to see that. Алло. Хил сендор авчихсан шүү дээ. Ямар ямар дуутай юм чи цэмэрхэ алхаж болохгүй байна уу? За нам хүн арчлаа. Юу вэ? Yeah, I know. The doctor's dead. You know that, right? Doctor Verity. He died before he even started working here. Ааха. Доктор гэж үстэй хүн байгаад байгаа маашийн. Доктор Дайд майд гэнэ үү? Ой, цус ш. Мэйл, энэ ши эрэгтэйчүүд нь л энэ ши эмэгтэйчүүд их юм байна. Би чи эрэгтэй юм болохоор энэ ши юмнаа. Бэлээ. Оо. You why? Аа, битүүс. Заарс. What the fuck you? You? Hello, what the fuck is this? Юу дуурад наа? Битүү юм байна. Fuck. Нимтэй ч өтөрхөл байгаа байл та. Хм. Батарей юу? Oh fuck it's shit. Жигтэй амсаад л та. Лайтай.
태양 태양 What the fuck 인디야 도대체 태양 What? Oh fuck 대체 네 김 언급할 수 있을 때 오 비 아무리 대니 김비 대체 네 김 누구 언급할 수 있을 때는 지금 누구 어 비들 뭐 대니 김 맺혔습니다 자 I am ready for action түүлдэн ийм тоглоод тоглоод хараа айхаа байчд юм биш. Яг зочин л тоо. Гэтэл За энэ ч юу вэ? Аа зарс би нэр үнэхээр чинь цус мустай мөр хийж ажиллах чадахгүй. Гэтэл яг ам нас чинь утны нэр дээр агаал халахгүй л бол өөр явах таа. Манай хүмүүс амьсгатаа болдгоо. Та баруу юу? Hello. Хүн байна уу? Оо, юу яа газар үлдэнэ? Энэс хүн ирээд нүгөө, энэс хүн ирж нүгөө. Don't scare me like that. Fuck. За. Яа, жимчлэг жудлаа шүү. Энд чи амт амт байгаа юм шиг нэг усмас дуугарадах юм. Амны шиг нэг тоглоом дээр дигдэг байсан шүү. Усан дээр юм. Би одоо яаж устсан бол? Фак батарей дуслаа яаж. Би одоо 3 батарей байм шүү. Shit. За, батарей сэнгэлж. Үсрэх үйдээ Окей Би үнэхээр хааш явж байгааг үнэхээр мэдэхгүй байна Ой ба Гараач ийш Тийш явах юм болов ийш явах юм болов заа мэдэхгүй Эхлээд тийш, аа за тийш явсан сейв хийчихлээ шүү дээ, оо за за Воу, энэ газар мазарч өдлөө л тийш хүмүүс ээ Ой шиг ягсаа босд гарч болохгүй мэн Халцан байна, халцан дугарж байна, халцан дугарж байна Халцан, халцан Хаа нэгтэй халцан байна, I am not lying, халцан хаа нэгтэй байна дурадна яг энэ чи хаалцсан байна сууж болохгүй яаж яах ой хаалцаа хитэ тийш харах хэрэгтэй юм болоо хаалцсан гин өнө гинж дураад байна нөгөө хөлийнх нь гинж oh my god халцаа тийш юм байгаа юм биш үү халзын навчаа байна халзын навчаа яг байна хавчаа би энэ зэрсэн ай чи гэрэл болохыг нам харч магадгүй юм тий хэдэг төлөвлөгөө заяа Яаж энэ дэшээ гарах хэвтэй Сав мавч ирэх юм болоо Эсвэл сав дээр гიშгэж яваад Гарах юм болоо Maybe Yes No Чиник дуслаа Fuck халцаа хойртой байх юм та нар сонсож байгаа хөөс халцаа усан доор яваад байгаа маш юм
Би хөдөлгөөр ингээ ус долгиулт юм биш туй. Тэг намайг энэ тава мэдээд байгаа юм бах та. Халзыг энэ хэцэл яваад байна л да. Please, гууж байна. Please. Гол нь би ийшээ ойртоо гэхэд би дээш үсэрч гэж чадгал болдог биш. Аа, халзан тэр өвчтэй тараа. You fuck. Fucking халзан. Би газаас чулуу муулаа аваад цааш нь ус шидээд толгой нэрвүүлч болдгүй юм багтаа. За чи тэгээ цааш явж. О, энэ ч шатаа юм шүү дээ. Улуул. Тэгвэл яг ийшээ үсэрх юм байлаа. Тэгмүүд энэ ардаас гарч ичдэг байх. Миний санаалав тэр. Би зүг гарчааш гүй шүү зөө. Тэр цутараа гэдэг шиг. Окей. Окей, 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 окей. Run! Нам гарчлаа. Run, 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 run. Jump! Yes! Oh my god. А чим чатгүй мө. О, но, но, но. Пти дэж гарах. Дэж, дэж, дэж. Яг хатам чи. Йой. Hello. Чи яси? Гай гуйстэ. Окей. А мэйл. За эртэж үтэн ирчлээ. Би нөө хаачлаа ш. Чи ямар муухай юм бэ? Fuck. Ийш юм аа бла. Ань яч юусоо хамт юм биш. Эй, бит нөө уччихоорой. Би зүрх муудаа шүү. Эй, нөө уччих гэж санагдаад на. Нэг бол эндээс юм болж, нэг бол тэндээс юм болж шин. Аа, ёо, юу ч үгүйсэж чиг чи. Оо, нон заа заа. Аа. Ой, ой. Ни модтой юм те, энэ намайг зодох байха. Хитлэ зүхтэх үү? Тэ лээ зүшүүд гүчи дэхүү. Чинам алахгүй үз. Окей, thank you. Нам харсан ч хөөсөн. За, буцаад нуу цустай газар уужсэн үү? Окей. Энд дор хитэн ч үгүйгээд байна да. Энийг зүхтаад байгаа юм биш. Энэ уусаа гараа ин хүлүүлсэн байгаа юм биш. Намаа хөөждөхгүй хаа. Hello. Битэм хорлоод байл та. Jesus fuck. Хаан өдрө. Биш босчихж болохгүй юм байна. Аа яа яа тийм ээ тийм ээ халуун ус үлээгээд байна. Биш халуун уур. Тэг би ийшэлэх юм байна. Нэг бол эн чи хаалга шүү дээ. Оо, юм цогцгийн агуулмж юм байх та. Holy shit. Э, анч ч хэдэн мянган шарууд байгаа да. За ийшэлэх юм даа. Байно. Reach the ground floor to the male ward. Шат руу орт гинэ. Шат мат руу явах юм бах та. Ой шиг юм шин. Йо. Оо, түлэг чинь. Yes. Ха. Хой. Оо, нүүч чинь шин. Олоо. Эй, чамаг яагаад хүмүүс тамлаад байгаа? Би нараа хүн тамлалт энэ. Оо. Oh shit. За за. Уулзлаа. Hello. Ийш хүн явсан мэт тий цусны мөрийг хардаа. Энд чи юм амбло? Батра метра надаа хөхгүй үз. Батра. Fuck. За за. Юу вэ? Ground floor. Газар доош. Юу вэ? Юу вэ? Hello? Халцсан уу? Хин бэ хөөе?
Тэнгэрлэгтээс юм авах хэстэн болов би. Fuck. За болё. Би тэг өөр тийш аа ийшээ нь явж болно. За ийшээ явж үзье. Бити байгаасай. Ни битүүл байгаа л да. Аа, сайн алдруу дурхан да. Зааж. So. О, Петрэв, yes. Петра. За. Энийг гидлээ түлхэж холдуулаад тэгээ цааш явах хэрэгтэй юм, тийм үү? Хим байсан бай, ой. Хаалт өгч мэддэг юм танаар. Яа түлхэж байгаа юм? Бано. За зийшлэх юм байна да. Воо, хаа нөөдрөө. Нөө доктор мохтрын газар үйдэрсэн юм даа. Доктор чи сайн төлөв юм байх юм биш үү манай? Аа, тэргүй. Тэнд чинь нөө өөлөөлцөн гар биш. Аа. Oh my god, энэ чи хүн байна. Энэ чи хүн байна. Хүмүүс энэ чи. Аа. Мөр амар юм би. Энд үжээтэй байна. Бид энэ мэд чи хүнтэй уулзах хэрэгтэй болов эсвэл дээш мэш явах хэрэгтэй болов. Оо энийг аа. Хало. Оо энэ шахрам шүү дээ. Оо. Аа бишээ. Аа за. Ох хэд л нөгөө өөхгүй яваад шүү. Энд доошо боох хэрэгтэй байх та. Тийм байх тийм. А энэ ч нөгөө хүнийг хэвч байгаа юм уу? За. За, пилцэг гэж. Дугаач. Оо, тийч хүн бай, тийч хүн бай. Гэс түсгэрэ, гэс түсгэрэ. Fucking run. Run, run, run. Run, bitch. Oh my god, oh my god. Stop, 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 stop. Окей, окей, ойлгосон. Эй, энэ ч дээ түвшээд байгаа юм да. What's going on? What's going on? Халагара. Ой, энийг хаах юм, энийг хаах юм байна. Окей. Push, push, push. За, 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 удаах юм, удаах юм. Аа, за, энийг төсөөлөх хангалах юм байна. Окей, за, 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 тухтай, тухтай, тухтай. Э, ингэвгүй. Хүний олон хөрлийн байхгүй штэ. Oh shit. Run, run. Oh my god, тэр литр хатэрлээ. Халагара, халагара. А, ийш харах юм, ийш харах юм. Гэтэс, гэтэс, гэтэс. Yes. Oh. Oh my god. Атачо. Ийш, ийш. Окей, ийш, ийш, ийш. Ийш. Йоо, bitch. No, би өөр хашаа хийх нүгүү. Хитэр ирж, хитэр ирж. Уа! Yes. Чи яах вэ? Ой. Чтэн мо танаа. Ёо ямар амар юм бэ? Ёо. Гур хаалга байна гинөө. Оо, но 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 но. Зогсим ба. Би тоосон штэ. Please. Би төгчөөдөн штэ. Хөөе. Хөөе. Ой, ой, ой. Эй мен, эй мен, чил, чил, чил. Чил. Oh my god. Oh my god. Oh my god. Надад чиний мөнгө ч юм байхгүй. You want my money. Энд чи ирж, энд чи ирж. Run, run. Ай энэ амархан. Yes. Ни хагара. Yes, yes. Ич. Оо. Ю доктор. Yes, yes, yes. Уу я парилто. А. А. Оо. Ю. You're gonna chase here, baby. What? Dude. Чи атсна гэж дээ. What the fuck? Hey. You're that bullshit priest's guy, aren't you? His witness or whatever. You must be exhausted. The old Let's take a break, huh, buddy? The old two martini line. Нүг нэг өндөг гар байж тэ нэг юм халзан. Тэрэнд энэ амар дургуй юм шиг байна. Энэ бол доктор гэсэн хүмүүс юм байна л да. Сая хүмүүс нэг хориглолт байх та доктор бидрийг ална мална гэдэг тэгээдсэн юм зү.
Энд далуулах юм бах та. Би зогччихгүй юу? Арай. The fuck. Би бол одертхгүй байна. Намайг түрэл яваад байна. Тэр гарцсан шүү дээ. You know, I love the mountain air up here at night. You want to head out and take a stroll? Go ahead, I'll wait here. Намайг ёо ёо гинэ. Go on, run free. Зогтал та гинэ. No, hurry. No? Do it then, no, I want to run. Those are the grindstone. Fuck. Okay then, right this way. За, лифтэн сулаа жич. Оо. Одоо би тамлуулах нэ. Shit, би одоо яг тамлуулна, би өөр мэдээд нь. За, ийш цутгах юм биш, энэ сан цараар ийш цутгах юм биш. Намагал, намагал. I'm not putting that tongue to any use anyway. Hey, that's the... Here we are then. Thanks so much for coming by. We'll begin your consultation. So, now I'm going to tell you. So, GG. And, Mini camera! Fuck! Give us a chance to talk. Ah, that's a hot lot. Hey yo, hey yo. Чи бандаж юм уу? Оо, газар нь зур жоом гүйдэж шít. Цухтаар. Yes, yes. You know, I'm a bit worried how much time you've been spending with Father Martin. Martin гэдэг юм энэ тэрний халдсан арай. You haven't been letting him confuse you with all this holier than thou Bible thumping. Хуу яа гэж тээ. No offense to the man, but Хуй. Би юу нөр гал өөр галзуу гэж янь л та өөр галзуу би юу нөр галзуу. There's like to turn to God is like God died with the gold. We're on to a more concrete. Oh my god, яах вэ? You have to rob Paul to pay Peter. There's no other way. Яг чи минь гараас тахад нүгүй. Хуй. What happens when all money's gone? Хуй, зүгээр гар. Well, my money comes from matter of faith. And that's what I'm here for. Ой, хуй, хэлэхгүй л тээ, хуй! Lully. Бичи, please! Аааа! Fuck! Миний хуй! Аааа! Fuck! Don't pass that on me. There's still a lot for you to absorb. Dude! There. You're better, right? We made a consumer-driven means of production. This thing is gonna sell itself. What? My ear is all stuck. The fuck? Oh. Yes. Oh. Slash. Yeah, mini horror. Оо, арахгүй, бийсэн бүлч хөөс. Яа, муу булгаач чи юм алнаа юм байна. Би бүр хаалгач онгойлч чадахгүй шүү дээ. Аарт өдрийг нэ. Чи зүгээр үү? Аа, саний доктор Трагер гэдэг юм байна. Трагер. He's still alive. Should have thrown a kiss like that. It worked. Oh, хэд нэг дээш гарна гэсэн мэт тэр чинь хаана бол. And you can't control it. Shut up. Nobody. Ийш харахгүй. Ой. Ой, хаалгуу. Нотр. Now. Чи ямар амир юм? I see what's happening. You're bored. You want a little attention. Perfectly understandable. I'm here for you. I'll give you very special. Би ч юм анхаарал хандуулдаг.
아, bro. 야, 잠비. Fuck. 이거 고치노. Oh, you dead. 아, 이 나만 좋던 게 미친데. Fuck. You are gonna walk on me. If there's one thing I cannot goddamn stand, it's a queer. Come on. 나만 좋던 게 알은 게네. GG. GG. Энэ бол битүүш тэгэхээр би ийшэл гарна л да. За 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 өнөөдөр ингэж яриад дуусгая. Дараагийн анги дээр энийг нас сухтаад яаж чаа цутгаар ёо арайч гэдэг юм уу хуруу. Эрэ. За за. За за. Жийлдэг бол дараагийн анги дээр энийг юм алнаа цай. Болдгоо би алчмаар. За тэгээ энэс дараагийн дээр цухтаад юу болох нь вэ? Дараа ингэ дэл хари. Like, subscribe, share. Өнөөдөр эртэнг оруулсандаа би үнэхээр баярлж байна. За тэгээ дараагийн уулзалтаа түр баяртай.